Болж өгвөл алгалсан үсийг жигдлэх гээл гэл ер нь их тоо боддог доо. Гэтэ ер нь будгаас, бүтэн будгаас татгалзчихэл гэж ер нь зөвлөе. Яг гой жигд будчаал дандаа ингээд угаа будаж явж байгаа л шаардлагатай бол нэг юу байхгүй. Шаардлагагүй бол нэг будах шаардлага бол бити будаж байгаарай гэж хэлээ. Охтууд одоо жоохноос үсээ будаад ч тий. Цагаан ус мүс гараагүй л бол янз бүрийн юуг л бити будаж. Будаг бол бас л нэг хүсээд байх юм бол биш шүү дээ угаасаа. Тэгэхээр гоё өөрөөрөө явж ах шиг гоё юм байхгүй. Гэтэ нэг өсөн нэг л бодоод бол будахаас өөр аргагүй бол байдалтай байна. Яг гэвэл ингээл ургаал харна гараад ирнэ. Цайвар ингээд доошлол ингээд царай атсан юм шиг харагдана тий. Тэгэхээр заалтчгүй будах шаардлагагүй бити будаач будаарай л гэж хэлмээр. А за, тэгээ дээрэс нь цайраас ус маань хайчлахаас маш арилдаггүй учраас болж игэл цайралтаас бас татгалзах хэрэгтэй. Татгалзах, татгалзахдаа а жоох хүүхдүүд нэг цайруулаад хэрэггүй. Цайруулсан бол зөв зөв газараа сунгаж гоё эрүүл цайруулаасай л гэж хүсэж байна.